За бүгдэнд өдрийн мэнд хүргэе. Тэгээд сая элвэ ороод дэлгүүр ороод ирсэн. Тэгээд элвэхэн цуглуулгын баг зэрэг нэмсэн. Тэгээд та ерөнхийдөө сая элвэд энэ жил шинэ загварууд гарсан нэлээх загварууд гарсан. Тэгээд миний сонирхлыг нэг зүйл татсан. Тэгээд тэр зүйл олж авсан. Тэгээд ерөнхийдөө би цуглуулгаа болохоор нэг 2 жил өмнөөс цуглуулж эхэлсэн. Тэгээд яагаад цуглуулсан бэ гэхээр би ерөнхийдөө нэг жоохон бахт надад нэг мөрөөдөл байдгаас аахгүй юу. Тэгээд тэр мөрөөдөлтэй би 2 жилийн өмнө хүрсэн. Тэгээд анх мөрөөдөлтэй хүрчээ. Тэгээд би өөрийгөө баярлуулах гэж юм яаж өөрийгөө баярлуулах гэж бодож жаад миний бас мөрөөдлийн нэг хэсэг болохоор элвэгийн гой цүнхтэй болох гэсэн юм. Тэгээд хамгийн анхны мөрөөдлөө биелүүлээд мөрөөдлийнхаа нэг хэсэг болох бас элвэгийн цүнх өөртөө бас хөдөлгөж авчихсан. Тэгээд би эхний цуглуулгаас эхлээд сүүлийн үеийн шинэ цуглуулгуудаас бүгдийг ингээд дурдаад явъя гэж бодлоо. Сиднейд байх юм бол ерөнхийдөө Сиднейд нийтдээ нэг дэлгүүр болон жижиглэнгийн дэлгүүр, аутлет те янз бүрийн моллуудаар ерөнхийдөө юунууд брэндүүд маш их зарагддаг. За тэр зарагдж байгаа одоо дэлгүүр болгондоо ерөнхийдөө чанарын хувьд өөр өөр юм шиг миний хувьд санагддгийн. За ялангуяа ингээ аутлетүүд дээр яг хөтөлөө маш их хямдралууд болдог. Тэгээ хямдралаас би ингээ хамгийн их ингээ хувц агиуд янз бүрийн брэндийн хувц агиуд ингээ хямдарсан үед нь төөж авдаг бас аахгүй. Тэдэн маань ерөөсө чанарын хувьд маш муу болж таарсан. Тэгээ би бодож яснаа за за брендийн хямдарсан хувц авч яснаас барууж сургагүй нэг те 20-30 долларын нэг подолог шорт аваад өмсөхөд бол зүгээр юм байна гэсэн шийдэл хүрсэн. За тэгээ ганцхан брэнд хувц авах юм бол ерөөсө хямдардгүй хит хитэн брэндүүд байдаг. Тэдний нэг болох элвэгийн бол улаан фен болсон бүр 2 жилийн өмнөөс бүр элвэг бүр хэрэглээд яа угаасаа хямдардгүй. Тэгээд материал чанар нь бол үнэхээр тасархай best гэж тэр бол дүгнэлт тэгээд тэгээд ерөөдөө элвэгийн цуглуулгатай болсон. Тэгээд өнөөдрийнхөө влогоор би та бүхэндээ цуглуулгаасаа танилцуулъя. За тэгээд 2 жилийн өмнө би мөрөөдөлтөд үрссэн гэж ярьсан. Тэгээд миний мөрөөдлийн нэг хэсэг болох элвэгийн дэлгүүрээс би хамгийн анх энэ цүнхийг би 2 жилийн өмнө авч ирсэн. Энэ болохоор passive bag гэдэг тухайг би 4100 долллараар авч ирсэн. За тэгээд энэ элвэгийн логон таалагдсан. За энэ лого бол ерөөсөө ийм нэг одоо юу юм бэ? Энэ Canon-тэй лого ерөөсөө байдгүй юм байна. Ийм цүнх ерөөсөө элвэгэд маш ховор. Гаднах үзмжээр надад маш их таалагдсан. Тэгээ хоёр дахь таалагдсан зүйл нь юу вэ гэхээр ингээ нээсэн чинь улаан бүрийн ийм гоо ингээ velvet ингээ улаан бүрийн мэлэн дотортой. Энийг ингээ онгоолоход харсан чинь миний ингээ 10 жилийн цүнх надад ингээ шууд ингээ санаанд орсон байхгүй юу. Тэгээ 10 жилдээ болохоор энэ бол арьсан юм улаан бүр дотортой гадуураа юм нэг хар цүнх барьдаг гэсэн. 10 жил ингээ дусан сэргээд бүр амар тийм гой мэдрэлт өрөөд хамгийн ахын цунхийг 2 жилийн өмнө ингээд авчлаа. Тэгээ энэ маань одоо хүртэл ингээд миний хамгийн цуглуулгын хамгийн дээж одоо дээж нь гэсэн. За тэгээд энэ цунх маань байна. Тэгээд эргээдөө энэ яг го брендийн дэлгүүрүүдэд ийм даавуу ууттай ирдэ штэ. Би энэ даавуу ууттай дандаа цунхээ ер нь хадгалдаг. А ягаад гэхээр юу гэвэл ил ингээд юунд дэ шүгэн дэ хийчихэр ингээд болно гэж халтрах юм уу те. Эсвэл ингээд өглөөтэй ингээд тавчгаараа ингээд юу ачдаг. Наран жоохон гандаад байгаа юм шиг надад зүгээр миний хувьд жоохон сэтгэлийн жоохон гимтэй учраас би ерөөс андаа юм даван уутанд ингээ буцаа хийчтэй зүгэндээ бүр амар хайртай. Тэгээд дараагийн миний цуглуулга гэхээр юу вэ гэхээр энийг бүр ингээ задлж үзээгүй байгаа. Энийг бүгч төр авсан. Тэгээд энэ одоосаа энэ жил бас шинээр гарсан. Тэгээд би ерөөс задлаг байгаа учраас шууд ингээ цуг задлаад үзье. Unboxing гэсэн чинь бүр амар гоё юм. Элвэг малгай авсан. Энэ малгайг би нэгчлээ элвэгээс нь хуцнуудаа өргөн доо яах вэ? Онлайнаар харж агаад сүүлдээ ямар ямар загвар гарсан байна гэд. Тэгээ алгаан нь болохоор энд дээр юм гоё элвэг гэсэн бичгтэй. Хамгийн гоё таалагдсан зүйл нь бол энэ гоё ингээд ойдталтай элвэг яг үндсэн ингээд лого нь ойдталтай. Надаа энэ нь илүү таалагдчихсан. Тэгээд яг уу ингээд малгай авах юм бол reverse гэд ингээд буруу харуулж өмсдөг малгаанууд бол зөндөө зардаг юм билээ. Гэтэ энэ болохоор нэг буруу харуулж өмсөхгүй гэсэн дотроо бас юм нэг тодорхой юм логотой. Надад энэ логоны юм гэж жижиг ингээд юунууд нэг таалагддаг юм аа. Ингээд ойдл ингээд ширмэлүүд нэг их таалагдсан. Малгай маань нэг юмэрхүү. Үсээ нөө дээд боцсон болохоор яг доошоосаа орохгүй байна. За тэгээд энийгээ задлалцсан. За энийгээ задлалцсан задлалцсан юм доор хийчихээ. Энэ дотор ч юм уу байлаа. Аа би нэрээ энэ юу? Энийг болохоо би өнгөрсөн жил авсан юм аа. Тэгээ энийг болохоо би нэг сүүлийн влогоуд дээр нэлээх зүйлж байгаа шүү дээ. Ийм усны юу? Усных гинэ. А усэндээ бас зүүж болдгийг малгайгаа түр ингэ тавьчих. Аа түр ингэ тавьчих. Энэ энийг болохоор яг олын янз зүүж болдог. Яг элвэгийн яг үндсэн ийм гоё логотой ийм бор өнгө flight mode гэсэн
загвар. Тэгээ ингээ хоёр талаар ингээ зүудэг. Эндээ бас ингээ гоё элвэгийн юм гоё юутай. Тэгээд энийг бол ингээ янз бүр ойр зуртаа ингээ ийш харуулаад зүучдэг. Аа тэгээд жоохон нэг баяр яслалч юм уу тийм нэг альбаны хувц өмсгөр бол ийш ингээ харуулаад зүучдэг. Энэ ингээ амар гоё хас надаа ингээ энийх санахгүй зангаа шиг. Тэгээд энэ өнгө надаа амар таалагдсан. Энийг би нэг 410 долллараар авчихсан. Тэгээд энэ сүнхнийхээ оосртоор ингээ оослоод ингээд оосрол хийгээд оосроллоод ингээд оосроо ингээд гоо ингээд бүрхээд ингээд цүнхээ барьчих болт юм билээ. Миний энэ нь болохоор надад зүгээр ингээд зүүх нь амар гой санагц. Ян зүрийн дээл мэлэн дээр ч юм уу тий. Манайхын жин их октод жоохон улаан дээл яг өмсдөг шттэ. Тэгээ энийг болохоор ингээд зүгчл бас амар зүртэй. Амар монголжонгоо харагдаж байгаа ч тий. За нэг юм өхөө. За тэгээд та өөр миний авсан цолуулгуудын нэг юм бол энэ болохоор энийг болохоор өнгөрсөн жилийн миний төрсөн өдрөөр манай найзууд надаа юу яасан бэлгэсэн. Энэ маань нөгөөний тэлээ. Тэгээд энэ тэл амар гоё. Ба би бас ингээд хадгалттай бас энд нь юунд нэг уутанд нэг хадгалчтай. Тэгээд энэ тэлээний хувьд болохоор миний ингээд цүнхтэй ингээд хоссон. А гэхдээ бас ингээд хоёр талаар нас үүс юу яаж болт юм бэлээ. Энэ нэг юуг нэгаа бүчээ ингээд аваад ингээд зүүж болно л та. Ингээд зүүж болно. Тэгээд яг хөө зүгээр би хөвчлийн бороор нэлээд зүөх төртэй. Тэгээд хараар нэх зүүдгөө маа. Ергөөд эльфигийн тийм одоо юу гэдэг малгай гэдэг ч юм уу одоо энэ нэг бүснүүд нь дандаа нэр reverse гэж байдаг. Тэгээд тийм болохоор аюу амар хоёр талаар нь зүүж болно, эргүүлээд тойруулаад харуулад өмсч болохоор амар давадтай. Тэгээд энэ бүс бас аюуг таалагдчихж байгаа. Нэх амар нарийнхан биш, бас нэх амар өргөнч шттэ. Эднэр л хаяа яг би бол ерөөхдөө баян өмсөж зүүж хэрэлдэг дээ. Зэнийг авчи. Сэнэ харагдаад байна. Ингээд авчлаарэ зүгээр. За тэгээд хүссээ ингэж тараа. За өөр энэ дотор яваа гэж. За тараагийн энэ том хайрцагтай зүйл нь болохоор энэ бас айгуу гоё. Би нөгөө нэг хавар намрынхан тэр нэг утлыг өссөн шүү дээ буцаагаад. Буцаалгаад оронд нь нөгөө нэг өөр зуны гутал авсан хавар намрынхан гутлаа дугаасаа нөгөө хавар намрын гутлыг сан өмсөж чаддгүй байхгүй юу. Нөгөө гадраа нөгөө сэндвичтэй ордог учраас нөгөө хошоор намрын хурдтай ингээд алцлцдаг. Тэгм учраас аз надаагаас гутал ингээд үнтэй гутлын нэг хэрэг байхгүй юм даа гэж бодоод хавар намрынхан гутлыг баргалж авч авангуутаа би гэртээ 7 оны хадгалчаа нүднийхээ хорыг гаргачаа буцаагаад тэгээ оронд нь нэг зуны гутал авсан. Ийм гутал. Энэ болохоор би 1400 долллараар авсан. Тэгээд одоогор нэг астрал нэг үл алж байгаа болохоор бас төдөлийн сан өмсөж чадаагүй л энэ. Тэгээд бараг шинээрээ шахуул юм да. Тэгээд энд нь болохоор ийм гоё. Надаа энэ дээл нэг гоё таалагдсан. Иймэрхүү гоё юутай төмөртэй гэх юм уу те ийм гоё шарт төмөртэй. Тэгээд дээрэс нь ийм яг хөө энэ нь болохоор флайт гэдэг ийм сандал хэлбэртэй байдаг. А бүр нарийнхан өндөр өсгөтэй гэж байдаг. Эсвэл бүдүүн ийм өсгөтэй гэж байдаг. Бүдүүн өсгөт нь болохоор ерөөсөө яг хөө өдөр тутамд болохоор надаа энэ айс айгүй гой санагдаж исэн. А дээрэс нь энэ дээдлийнхээ нэг энэ гоёл нь болохоор 10 жилийн ийм нэг цүнх гарсан штэ. Тэрний загвараар хийсэн гутал. Тэгээд энэ гутлаа бол төдийлэн сан өсөөгөө байна. Тэгээд одоо бас ингэдэг хөөргөн даунд нь хийгээл хадгалцсан байна дөө. Тэгээд эднэрс нэг аймаг яг сургууль гэр хоёр орнд амар зүгэл өмсөд яваад тайлтана ш тийм эсвэл тэгээд ерөөс ингээд отогийн байдлаар хадгалаастай байгаад байна. Миний цуглуулгуудаас энийг болохоор би энэ бас өнгөрсөн жил бол авчихсан. Энд юу байгаа вэ гэхээр энийг бас нэг влог дээр бас нэлээх зүйдэг дээ. Ийм бугуйч байгаа. Тэгээд энэ бугуйчны тэгээд гой зүйл л байгаа юм арсан. Одоо тэгээд яг миний одоо яг үндсэн энэ нэг цүнх болон эн юу талаа тэлээтэй ерөөхдөө амар гоё цогцддаг. Тэгээ яг үндсэн нөгөө миний дуртай монограм буруунг. Тэгээ эндээ хамгийн гоё яг хоёрын бугуйч болохоор ээлвд зөндөө олон төрлөөтэй. Надаа ягаад энэ төрөл таалагдсан бэхээр эндээ одтой байхгүй. Миний нэр өөрөө одон туя. Тэгээ одтой болохоор нэмэж стад гэдэг юм стар одтой болохоор надаа яг таалагддаг. Тэгээ надаа болохоор энэ бугуйчнуудын хувьд болохоор дандаа юу гэдэг юм гар яг цагшаа ингээ зүудэг бугуйч надаа илүү таалагддаг. Одоо яг ингээд гар барьсан одоо янз бүрийн нөгөө нэг юу бугуйчнууд аль юус таалагддаг унцсан бугуйчууд байдаг шүү дээ. Гар ингээд барьцдаг. Ардмаар нь болохоор нийтдээ юм хоёр ардмаараар ихсэж томсгодог. Би бол хамгийн их дээр нь дүүчдэг. Тэгээд болохоор амар гоё. Яг гарнаас ингээд мултраад унаад байхгүй. Тэгээд энэ бугуйч бол бас өнгөрсөн жил авчихсан. Тэгээд бас нэг аргатар зүгээгүй л энэ. Тэгээд нүүр зөндөө юм байгаа.
За энэ юу вэ гэхээр энэ нөгөө ус авсан. Би нэр үнэтэй ус нэсээ тавсан. Үнэтэй ус нь таа нэ. А энийг болохоор би бас өчтөр авсан. А үнэтэй ус нь болохоор юм сетер гэж зардаг. Яг л нэг үнэтэй ус нь ер нь ойролцоогоор 100 мг нэг хэд гэдэг юм. 600 $500 гэдэг. Тэгээ би болохоор нэг найз нөхдөд зөвлөхөр юу гэж зөвлөдөг хэрэг $200 те ян зүрийн брендөөс авч яснаас зүгээр ганц те тэр мөнгөөрөө ээлгээгээ уус ингээд авчих юм бол ээлгээгээ уус ерөөхдөө амар үнрээ бүр ингээд би өнгөс тэрний бүр 2 жил өмнө цүнхтэйгаа нэг үнэртэй ус авсан юм. Тэрөөс ингээд үнэн байхгүй заа юу. Амарсаа үнрээ барьдаг. Тэгээ энэ болохоор сет үнэртэй sample нэгэд ийм хөөрхөн 10 одоо дотроо нэг 7 ширхтэй байхгүй эрттэй уусан дотор 5 ширх байдагсан. Эмхтэй уусан дотор 7 ширх байдаг. 7 төрлийнхэн бүх ингээд sample-ийг надаа ингээд өгсөн. Sample-ийг хүртэл амар хөөрхөн ийм савнд хийгээд өгсөн. Тэгээ би одоо та бүхэн үнэртэй уусан яг задлж харуулъя. Одоогоор эхнээж энэ яг нэг sample-одоо төрчихөж юу байна гэсэн. Үнэртэй уусан ер нь хэрэглэн гэсэн. Тэгээ би өөр юм жижигхэн үнэртэй уусанд яагаад дуртай байхгүй. Ер ихэд юм жижигхэн юм үнэртэй уусны суглуулгатай. За би ингээд зүгээр сонирхолтой харах юм бол би юм сэги юм үнэртэй уснууд ингээд одоо түрхдэг. Надаа юм жижиг үнэртэй усд айгу таалагддаг. Одоо жишээл энэ юу нэ одоо энэ эвенчигийн үнэртэй ус ч юм уу те. Асал местерийн үнэртэй усд надаа юм жижиг үнэртэй уснууд таалагддаг. Ягаад гэхээр ингээд жижиг үнэртэй усуд ингээд удаан үнэртэй усаа задлаад авчихаар үнэр нь надаа ингээм амархан гараад идэх юм санагддаг. Тухайн үнэртэй усд ингээд үнэртгэрээ надаа тухайн юм мэдрэмж ингээд өгдөгөр надаа бүр амар гой санагддаг байхгүй. Тэгээд одоочлол би энэ үнэртэй ус надаа ерөнхийд байм. Задлаас оош харин 2 жил болж байна. Би энэ үнэртэй усд дургу. Ягаад дургу вэ гэхээр би нөгөө нэг найз нартайгаа вайндж гараад тэгээд вайндад бүр амар шартаа заяо. Тэгээд шартаад бүр толгоо өвдө байж чад энэ үнэртэй ус үнэртэй. Тэгээд би одоо энэ үнэртэй ус ингээд үнэртгэ миний тэр вайндсан шартсан тэр надаа ингээд дурсам сэдрээгээд байдаг учраас би одоо үгүй үнэртэй ус төрөх дургу. Бүр хаа очиж нэг ганц удаал төрөх нь нэг ерөөсөө тэрнээс авч ерөөсөө би дандаа юм жижигхэн үнэртэй ус авдаг болсон. Тэгээд энэ үнэртэй ус болгоно би ингээд үнэртгэр я тухайн үе мөчөд одоо тий хаана юу хийжсэн тэр тусламжуудаа зэрэгдэн одоочлбол энэ үнэртэй усыг би ингээ үнэртгээр нэ Каренс аялсан ингээд нэхгүй ингээ Сиднейд одоо Каренс ба Австралиар аялахтаа би энэ үнэртэй ус төрсэн. Европоор аялахтаа би бол энэ үнэртэй усыг төрсэн тий Монгол явахтаа би энэ үнэртэй ус төрсэн. Одоо энэ үнэртэй ус байжилтаа явахтаа төрхтэй амар ингээд үнэртгээр ингээд ажиллаа хийх бүр эрт хурч ордог ч юм уу. Үнэртэй ус бол надаа тийм нэг гоё юутай. Нэг гоё одоо миний дурсамжийн сэргээд учраас юм жижиг үнэртэй усны цуглуулгатай. Тэгээ одоогийн үнэртэй усаа би ээлвэгээ авсан үнэртэй усныхаа юуг задлаа. Саяхан авсан юм хамбоксыг хийлгээд авсан. Би саяхан авсан юмнууд өрөөсөө задлаагүй. За нэг бичлэг хийгээд задлая да гэж бодоод. Яа зогоочлаарай. Одоо энэ дээр бичээс таньлаа 10 мл-тай 7 төрлийн Тэгвэл ET parfum гэдэг нь болохоор одоо үнэртэй ус төрлийн хамгийн өтгөн хурц үнэртэй ус гэсэн. Яг л зөв toilet tea гэж байдаг зөв parfum гэж байдаг тий. Тэр нь болохоор миний бодлоор жоохон нэг шингэн spray маяг юмнууд гэдэг байхгүй юм. Parfum гэсэн нь болохоор илүү жоохон тослог хурц байдаг. Яг нь нэг юм жоохон нэг parfum гэсэн төрлийг нэг үнэртэй усыг болохоор хуц руугаа засчих хуц нь жоохон толгой үсэх гэдэг. Яг л тослог ихтэй. Хуц руугаа гацхаас зайлсхий хийдэг. Ой, нүур ууса онгод өвдөсөн шүү дээ. Амар гоё ингээд савлгаатай юм байна. Ингээд бүх төрөл нь байгаа гэсэн. Энийм хөөрхөн. Одоо ямар ямар төрөл нь бэ? Яг энэ sample-с нь болохоор бүгдийг нь үнэртчихсэн. Энэ болохоор бүр амар гоё. Зөвхөн фестивальд явахтаа энийгээ дүрхэн гэдэг ч юм уу те. Хүний төсөөд төр явахтаа энийгээ дүрхэн, ас болзаанд явахтаа энийгээ дүрхэн гэдэг ч юм уу те. Ажилдаа явахтаа энийгээ дүрхэн гэдэг. Бүгдээр ингэ өөр өөрийн гой надаа гой гой тусамжуудыг сэргээдэг амар гой. Миний барь өгдөг. За энэ дээр тавиул ингээ хаалцдаг юм болов. За ийм юм асан. А энэ бас амар гоё. Энийг өрөөсө дээр авчи төрөөсө яг бүр ингээ тисэхгүй заяа. Яг хоо нэг ягаад би юмудаа задлаагүй гэхээр Австрали нөгөө хүүтэн байгаа болохоор бас ингээ зүүгээд өмсөөд яг өрөөсө боломж авахгүй. Тэгээ ихчлэн ингээ баглаатайгаа бүгдээрээ байгаад байгаа. За энэ бол хста бас ээлгээд бүр ингээ зарин зарин очиж авчихсан. Им үнэрт юу аа үнэртээс гэнэ. Нүдний шил байгаа. Болохоор юм хөөхөн арсан бас ээлгий гэсэн бичгтэй юм юутай юм гэртэй юм байна.
За энэ бол үнэхээр тасрахын нүдний шил. Би яг нэг нүдний шил нэг амар зүүж яваад байдаг хүн биш л те. Тийм учраас яг нэг амар бүдүүлсэн байнга зүүдэг болохоор ийм нүдний шил бол авсан. Эхлээд нүдний шил болохоор ийм их хөлтэй юм нөө дөрвөлжин байдаг байхгүй. Тэг надаа ийм дөрвөлжин би өөрөө ийм жоохон дөрвөлжиндээ царайтай болохоор дөрвөлжин нүдний шил зүүхээр бүр ингэдэ ялаа шиг том харагдал таа. Тэг энэ нүдний шил болохоор бүр айдал нэг буур шиг ийм дээшээ ингэдэ дээрэс нүрийг ийм гоё шүгүр харагдулдаг. Учир би бас ийм төрлийн нүдний шил нь бас дуртай дөрвөлжингөөс энэ бас нэг юм авсан. Тэгээд эн чи юу хэлээ дээ? Энийг бүрүү авлаа. Аа, зүйл тавсан нэрэн. Энэ зүйлтэйг бас өрөөс зүгээг баг. Нэг хайхтар ийш тийш гарч гүгээд идэх болохоор юм тэгэл. Тийм бүр бас даавн юм уудтай юм байна. Цараа. Ям гол сувдан зүйлт. Тэгээ би яг юм нэг сувдан зүйлт авахгүйч нилээ хайсан. Ерөөд Австралид хамгийн алдартай хэм бол нэг Tiffany Cartier гэд 2 юу сэтлгүүр нэг одоо зүгэлт эм өвчнээ гой брендэн зүгээр авах. Тэр яг тэр брендэн зүгээр явсан чим юм яг юм судан зүйлтнүүд бол зөндөө байсан. Тэгээ миний бас хоёо сонирхчээсэн зүйлт мөн болохоор нэг ойр за 2000 доллартай байсан. Тэгээ тухайн ингээ зүйлтийг харсан чи ингээ Lavezza гэдэг Австрал тийм нэг эм өвчнээ бас юм хөөрхөн дэлгүүр байдаг аахгүй юу? Яг уу тэлгүүр аяга хямдхан ерөөс 20-30 долларт нэг хөөрхөн ингээ эмэг зүйлтүүд ингээ хатдаг одоо шүтээм ихтэй авчдаг. 20-30 долларын тэр нэг юутай хар тэгээ судан зүйлт надад агай адилхан харагдаад тэгээд яг мэдээж эдлэгэний хувьд болох шал өөр ахалтай. Эргээд сувдыг болохоор ингээд гэрлэнд ингээд харж үзтээ гэрлэнд харах юм бол ингээд гэрлээ хугарч одоо тийм цагаан гарах юм бол одоо тийм муу зүйлт илүү ингээд гэрлэнд ингээд сайн ингээд харах юм бол ингээд шаргалдах юм бол тэр бол ингээд жинхэнэ одоо сувд байдаг гинэ. Одоо Монгол болохоор нэг юу гэдэг штэ хөөргийг нөгөө тэгж хардаг штэ тий. Тэр үүш болоо сувдыг бол тэгж хараад юм лээ. Би яг го тэр дэлгүүрүүдэд болохоо надаа ингээ бүр ингээ читингээр ингээ жинхэнэ сувд юм байт ингээ зөндөө харуулжсан. Тэг явж явж надад л Lavezza-гийн сувднуудтай адил харагдаад тахна. Би ингээ LV-гийн юм сувдан зүйл тавсан. Яг энд яаж LV гэж мэдэх вэ гэхээр миний одоо энэ гарны энэ юутай одоо одтойг адилхан эндээ модны хэсэгтэй байгаа байхгүй. Тийм учраас надаас энэ зүйлтэй айгу таалагдсан. Тэгээ би зүйлтэй одоо зүүж үзье. Наах удаа л зүйлтэй зүүх чинь да ерөнхийдөө өмнө л хоёр энэ зүйлтэрөөс зүүгээгүй байсан. Тэгээд амьдралдаа болж аах удаа би юм сувдан зүйлтэй болж байна. Өмнө би юм сувд би ерөнхийдөө эмгтэй хүнд болохоор нэг юм сувд байхад өрөөсөө нөө илүүддэг юм билээ штэ. Сувдч өөрөө эмгтэй нэг амар том гой ганган чамин харагдулдаг. Тэгээ дээрэс нь эн чинь яг юм бугуйчтай бугуйч нь болохоор надаа ингээд унжаад ингээд санджгнаад байсан учраас би ингээд бугуйч нь аваагүй. Өөрөө яг хоёулгийн юм нэг арсан бугуйчтай учраас надад илүү амар санагдсан. А дараагийн зүйл нэг юм бугуйч аваагүй болохоор би нэг бүгжийн авсан. Тэгээ би ерөөсө бүгд зүүдэг байхгүй. Би нэг амар дуу гоё нэг гоё хуруу картаа биш болохоор би ерөөсө бүгд сонигдтук. Тэгсэн чинь энийг угаас аавна гэж бодоагүй байсан. Тэгсэн чинь ээлвэгийн дээр худалдаж чинь намайг хүүе чи ийм гоё картаа хуруутай юм чинь гоё бүгд сонирхож гэсэн чинь миний бүр инээд үрээ. Тэгээ би тоог бүр би нэг инээгээд бүр шоолоод угаас би гоё картаа биш шттэ. Тэгсэн чинь нам амир хөөрхөн сэргэлэн надад нэг бүгжөө зарах гээд чи ийм гоё хуруу картаа юм чинь гоё бүгд зүгэж гэх юм. Нэрэ бодоос нь надад ерөөсө бүгж байхгүй учраас уу за тий тийгээд. Тэгээ энэ зүйлтэй болохоор би 1240 доллараар авчлаа. Тэгээд энэ бүгжийн болохоор би энэ бүгж нь гайгүй 650 болоо 670 доллар авч ирсэн. Эндээ бас нэг ихэд LV гэсэн бичгтэй. Тэгээд би нөгөө гой хуруутай биш болохоор нөгөө хуруугаар дэлгэж харуулж чадахгүй нэ. Тэгээд зүгээр ингэж л харуулчихэ. Тэгээд эндээ нөгөө LV гэсэн бичтэй жижигхэн сувдтай. Тэгээд миний энэ зүйлт маань өөрөө эндээ нөгөө нэг юутай одоо яг энэ одтой гэсэн ингэ ерөөхдөө би миний хувьд л ингэ хослод болоод байгаа байхгүй юу. За тэгээд нэг иймэрхүү гараа хуруугаар аруулахгүй гараа аруулахгүй шүү. Иймэрхүү л цуглуулгатай болж байна да. Тэгээд цааш цааштай зөндөө гойгоо цуглуулгатай болмоор байна гэдэг байхгүй юу. Тэг ямарсан элевигийн бүх төрлийн ингээд юутай л боллоо да. Надаас нэг тутад зүйлэд мэдэж байгаа да. Тэр нь болохоор бүр гой ингээд баячхаараа баячхаараа бүр элевигийн гой гой бүр элевигийн тийм кофений бүр аяг байд юм бэлээ. Тэг гольфийн ингээ цохоор ч юм уу тэлвэгийн том сонир сонир цуглуулга зөндөө байд юм бэлээ. Дараа нь бүр гой баяжгаараа тийм гой гой цуглуулгаа тасн зөндөө авна гэж бодчих. За тэгээд тэлвэгийнхаа цуглуулгын бичлэгийг ингээ дуусгая. Тэгээд миний цуглуулгаа сонирхож үзсэн баярлаа. Тэгээд subscribe дараарай. Зөндөө мөнгөтэй болохоор зөндөө гой гой цуглуулгатай болно. Тэгээд дараагийн бичлэг хүртэл дур баяр та.